That government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог бай бай. За сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ, нацист намын тунхаг подкастын өмнөх дугаар дээр Францыг хэрхэн эзэлсэн талаар дэлгэрэнгүй ярьсан. За тэгвэл өнөөдрийн дугаараар Британийг эзлэх 70 арслан төлөвлөгөөний талаар дэлгэрэнгүй ярих бөгөөд мөн уг төлөвлөгөө яагаад бүтээгүй талаар та бүхэнд хүргэх болно. За ингээд нацист намын тунхаг подкастын 9-р дугаар та бүхэндээ инхүү хүрэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн дугаарыг сэтгүүлч судлаач Солонбаатарын баяр миний би та бүхэнд хүргэх болно. За Франц улс германчуудад эзлэгдснээр Европын их газар бүгддээ нацист Германы эзэмшилд орсон гэж хэлж болно. За гэвч Европ ТВ-г яг бүгдд нь эзлэхийн тулд одоо ганцхан дайсан үлдээд байсан нь Ла Маншийн хоолой нөгөө талд орших Британий эзэнт гүрэн байсан. За мэдээч хэрэг Франц улс германчуудад бууж өгсөн явдал нь британчуудын хувьд бол үхлийн цохилт болсон бөгөөд тэд нэг ёсондоо тухайн үедээ бол ямарч холбоотонгүй болж нацистуудын эсрэг ойр ганцаараа сүрэн зогсгоос өөр аргагүй болсон гэж хэлж болно. Ерөнхийдөө Франц бууж өгсөн явдал нь нацистуудын хувьд за бүр Гитлерийн хувьд ч гэсэн ялгаагүй дайн ерөнхийдөө дууссан бөгөөд англичууд энэ нөхцөлд яаж чадахгүй гэж бүрэн итгэж байсан. За энэ ч утгаараа нэг ёсондоо германчууд Европыг бүрэн эзэлсэн гэж итгэж байсан учраас Гитлер 1940 оны 6-р сарын 15-ны өдөр тушаал буулгаж за Германы 160 дивизийг 120 болгон цөөлж нэг ёсондоо цэргийнхээ тоог багасгах шийдвэр бол гаргасан байдгаа. За гэвч үний эрэхтэй бол тэнгисийн цаан орших британчууд германчуудад бууж өгөөгүйгээр барахгүй өөрсдийн нэр хүндийг хамгаалсан тулцдах болно гэдгийг бол илэрхийлсээр байсан. За хамгийн гол нь Гитлер британчуудыг аюул гэж тухайн үедээ бол октоосо хараагүй. Цаг нь болохоор эзэлчих нь за бараг эзлэх шаардлагагүйгээр дипломат маягаар бууж өгүүлнэ хэмээн Хитлер маш ихээр итгэж байсан гэдгэ. Тэгвэл одоо хөшигний цаана Хитлер хичнээн аз жаргалтай 50 мэт байсан боловч за бодит байдал дээр тэдэнд бол Английн ардыг хэрхэн эзлэх төлөвлөгөө октоосо тухайн цаг үед бол байгаагүй. Яг олон тамгууд, олон хувилбарууд бол байсан мэдээч тэднийг эхнээс нь хилэлцээд явж байсан боловч яг нэгдсэн тийм цогц төлөвлөгөө стратеги бол боловсруулагдаагүй байсан байгаа юм аа. За гэхдээ нацистууд тухайн цаг үед англичуудын эсрэг яг ямар арга хэмжээ авч байсан бэ гэвэл ерөнхийдөө ойролцоох бүс нутгууд тухайлбал өмнө нь эзэлж авсан Норвег, Францын, Английн одоо эрэгтэй ойролцоо орших тийм нисэх баазуудыг бол бэлэн байдалд оруулж за мөн Британий эргийг бол арлыг бол тойруулаад 70-50 минжүүлэх гих мэтээр бол хориглолтын шинжтэй алхамуудыг хийж байснаас биш өөрөөр ойлгохтой тийм ганц ч алхам хийгээгүй байсан гэж хэлж болно. За улмаар 1939 оны 12-р сараас эхлээд бол Гитлерийн генералууд Английг хэрхэн буулгаж авах талаар бол жинхэнэ утгаараа цэц булаацалдаж эхэлсэн байгаа юм. Германы агаарын нисэх хүчин буюу Люфтваффе болон одоо хуурай замын цэргийн хүчин, за мөн үүн дээр нэмээд тэнгисийн цэргийн хүчин гэх энэ гурван цэргийн бүлэглэл бол тус тусдаа өөр өөрсдийнхөө төлөвлөгөө боловсруулсан хэд хэдэн удаа бол хэрэгжсэн боловч бол үргэлж тэд нэг нэгнийх нь төлөвлөгөөг нь яцаах гэх мэтэр яг бодиттой эцсийн шийд гарч ирэхгүй байсан байгаа юм. За нэг ёсондоо хуурай замын армийнхны гаргасан төлөвлөгөөг Германы тэнгисийн цэргийнхэн болон нэцэг хүчнийхэн хоёул бол бийлэх боломжгүй, дайсныхан хүчийг бол дутуу тооцоолсон байна. Нэлээд учир дутагдтай төлөвлөгөө гэх мэтэр бол эсэргүүцсээр байсан нь харагддаг. За ер нь яагаад эдгээр нэсэг хүчин болон тэнгисийн флот 2 хуурай замын цэргийн хүчин бол эсэргүүцэд байсан бэ гэвэл мэдээч хэрэг альваа улс орныг байлдаж за эцсийн байдлаар эзлэхийн тулд хуурай замын цэргийг бол зайлшгүй оруулах шаардлагатай байдаг. За иймээс германчууд Британийг эзлэхийн тулд асар их хэмжээний хуурай замын цэргийн хүчийг за Британий ард руу зөөвөрлөх шаардлага үүсч байсан байгаа юм а. Энэ талаар бас үргэлжлүүлээд ярих болно.
Яг ботсон явдлыг бол дэс дараатай ярьсан дээр бах. За ерөнхийдөө Гитлерийн ойрын хүрээлэнхний дунд Англиг хэрхэн эзлэх үг их асуултанд бол бүгд толгоогоо зэрэг шахуу ажилуулсаар байсан байгаа юм. За энэ үеэр маш олон сонирхолтой санаанууд бас гарсан та. Тухайлбал Германы эдийн засагч нацист намын гишүүн Готфрид Фредерик их одоо хүн байлдааны матар хэмээх одоо цэргийн тусгай техникийг цохион бүтээх сануулыг бол танилцуулсан байдаг. За энэ нь нэг ёсондоо өөрөө явагч маягийн бетоноор цутгасан уссан онгоц бөгөөд 200 гаруй цэрэг болон хэд хэдэн өөрөө явагч их буунуудыг бол тэмэрлэж ла маншийн хоолойг гатсан очиж за цэргүүдээ англи хэрэгт буулгах зориулалттай техник хэрэгсэл байсан байгаа юм а. За бүр түүний уг санснуудын тэнгисийн цэргийнхэн төдийгүй Германы армийн дээд командлагч Галтерт хүртэл бол маш ихээр таалагдж маш их анхаарлыг бол татсан байдаг. За гэвч эцэст нь мэдээч хэрэг ямар ч үр дүнд хүрэхгүйгээр энэ санааг бусад олон санаануудын ядсаар бол замхруулан хайсан түүхтэй. За энэхүү англиг эзлэх анхны төлөвлөгөөнд нэгдүгээрт гэвэл англиг бүрэн бүслэх ажиллагааг бол оруулсан байдаг. За үүнд мэдээч хэрэг английн цэргийн нисэх хүчин аж үйлдвэрүүд болон далай тэнгисийн тээврийн ложистикуудыг бөмбөгдөх бөгөөд нэг ёсондоо агаар болон тэнгисийн дайнуудыг бол эрчимжүүлэх төлөвлөгөө байсан байгаа юм а. За хоёрдугаарт гэвэл хүн ам шигүүл суурчдаг газруудад бол айлхан сөрдүүлэх зорилгоор агарын цохилт өгөх буюу одоо хүн амыг нь айдас давтуулах санаа байсан бол за гуравдугаарх нь гэвэл англиг бол булан эзлэх зорилгоор цэрэг буулгах гэсэн ийм гурван үе шаттайгаар англи эсрэг төлөвлөгөөг бол хэрэгжүүлэхээр болсон байдаг. За гэхдээ Хитлер төдийгүй нацистын генералууд бараг бүгд шахуу энэхүү төлөвлөгөөний 3 дугаар шат болох английн иргэд цэрэг газардуулах хэмжээнд арайч бас хурц очихгүй байхаа гэж бодож байсан байгаа юм а. За нэг ёсондоо англичууд наанад нөхцөл байдалд бодит үнэлт дүгнэлт хийж за инхийн хэлэлцээр байгуулна хэмээн итгэж байсан гэдгэ. Ер нь бол ард иргэдийн суршлын бүсүүдийг бөмбөгдөж за мөн хүнсний хангамжийн агуулхууд хүнс тээврийн замуудыг тасалснаар бол ард түмний эсэргүүцэн тэмцэх зориг сэтгэл мохож за улмаар Британий ард иргэд өөрсдөө засгийн газраа бол бууж өгөхийг одоо түлхэж одоо засгийн газартаа шахалт үзүүлнэ хэмээн тэд бол тооцоолж байсан байгаа юм. За харин хуурай замын цэргийг бол Британий ард нэвтрүүлэх буюу 3 дугаар шатны хувьд бол яг тухайн үедээ германчууд ингэж тэгж одоо ийм стратегиар тэдэн тооны цэргийг бол тэнд буулгах нь гэх мэтэр ямар ч төлөвлөгөөгүй байсан. За харин тэд эхний 2 шат үр дүнгээ хэрвээ өгөхгүй бол за 3 дугаар шатыг дахин хэвлэцэн гэж шийдсэн байдаг. Яг ихтэй бас яг ингээд орхичихж бас болохгүй мэдээч хэрэг эхний 2 шат хэрэгжихгүй бол 3 дугаар шатыг бол хэрэгжүүлж таарах учраас англид хэрхэн цэрэг буулгах төлөвлөгөөг бол холбогдох цэргийн байгууллагууд нь тус бүрдээ бол боловсруулсаар байсан байгаа юм а. Гэхдээ Хитлер английн асуудал дээр бас тийм ч төвчээртэй хандаж чадаагүй нь бас харагддаг. 1940 оны 7 дугаар сарын 19-ний өдөр Хитлер Британик байлдын эзлэх 70 арслан төлөвлөгөөг бол батлаж тус төлөвлөгөөний хүрээнд Германы шивдэг 13 дивизийг ла маншийн иргэд байлдааны бэлэн байдалд байрлуулах тушаалууд болгосон байдаг. За мөн тус төлөвлөгөөний хүрээнд Германы хуурай газрын цэргүүдээс хэдий тооны цэргүүдийг бол Британи аль аль иргүүдэд буулгахуу гэд бүх төлөвлөгөөг нэг ёсонд бол гаргасан байсан гэсэн үг. За ямартай ч төлөвлөгөө ёсоор дайны эхний өдөр гэхэд Германы 90,000 цэрэг Британи Файминг болонд газардах байсан бөгөөд одоо дайны 3 дахь өдөрт гэхэд Английн иргэд нацистын 260,000 цэрэг бол газардсан байх ёстой гэх тооцоолол хийсэн байдаг. За тэд ялагдлын талаар энэ тооцоололтой огтосоо тооцоолоогүй дандаа ялж урагшаа давшин тэдний одоо өдөр тэнд хүрнэ гэх мэтэр бас өдөрг тооцооллуудыг тус төлөвлөгөөнд хийсэн байдг нь бас харагддаг. За гэвч энд нэг том асуудал бас урган гарч ирсэн нь Германы тэнгисийн флотынхан 70 арслан төлөвлөгөөг бүр эрс эсэргүүцсэн явдал юм. За учир нь гэвэл мэдээч хэрэг Британик эзлэх ажиллагаа бол 100% Германы тэнгисийн флотын нуруун дээр явах нь анхнаасаа ойлгомжтой байсан. За тэр олон цэргийг бол тэнгисээр тээвэрлэхээс өөр аргагүй нь мэдээж. За тэгвэл яагаад эсэргүүцсэн бэ гэвэл нэгдүгээрт нацист Германы тэнгисийн флотод 3 хоногийн дотор 260,000 цэргийг Британий арал руу цөөвөрлөх тийм хүчин чадал бол байгаагүй. За хүчин чадлаа яаж игээд бол Германы худалдааны усан онгоцнуудыгч болтугай дайчлаад хүргэлээ гэж бодоход тэр олон цэрэг тейс усан цуваг далай тэнгисээр аюулгүй цөөвөрлөн гэдэг бол маш хэцүү ажил байсан. За Английн нисэх хүчин Английн тэнгисийн флотууд бол
Германы цуваа руу дайрах эрсдэл өндөртөө. За тэгвэл дайралд ирсэн тохиолдолд тэр олон цэргийн аюулгүй байдлыг хангаж хамгаалах хангалттай нөөц буюу одоо хангалттай олон тооны байлдааны усан онгоцнууд бол Германд байгаагүй. За иймээс Ла Маншийн хоолоогоор 260 мянган зэрэг тээвэрлэх гэдэг бол маш эрсдэлтэй ажил. За нэг авдаа гарах төдийд хэдэн 100 мянган герман зэрэг амиа авдаж мэдэх эрсдэл гэсэн үг. За иймээс Германы тэнгисийн флот ямар ч баталгаа гаргаж чадахгүй учраас одоо шууд хүчтэй эсэргүүцсэн байдгаа. За нэг дор олон 10-аас олон 100 мянган одоо зэрэг далаад живж өгөхөд нацист дэгсэм өөрө ганхаж мэдэх эрсдэл нүрэлэх аюултай байсан мэдээч хэрэгэ. За улмаар 1940 оны 7-р сарын 31-ний өдөр Хитлерийн тушаалаар 70 арслан төлөвлөгөөг ус эцсийн байдлаар хэлэлцэхээр бүх цэргийн удирдлагуудаа нэг доор цуглуулсан уулзсан байгаа юм. За тус уулзалтын хамгийн гол хүнээр мэдээч хэрэг Германы тэнгисийн флотын адмирал Гросс гэх хүн тодорсон. За тэр тухайн уулзалтаар бол хамгийн их юм ярьсан хүн гэж хэлэхэд бол буруудахгүй. За одоо бас аргачгүйтэй бүх хариуцлага тэнгисийн флотод тулгуурлаж байсан учраас өөр арга бол мэдээж байхгүй. Тэрээр 70 арслан төлөвлөгөөг нэг жилээр дор хаяж хойшлуулах хүсэлтэй байсан боловч за Хитлер 1940 оны 9-р сарын 15-наас хойшлуулах боломжгүй гэж мэдгдсэн. За энэ ч утгаараа Хитлер түүнээс тухайн цаг үед одоо цаг агаар хэрхэн байх талаар бас мөн асуусан байдаг. За энэ асуултныхан хариуд бол Адмирал Гросс Хитлерт хандан цаг агаарын сэдвэр бүхэл бүтэн 45 минутын эртхээс тавьсан гэдэг. За товчхондоо бол цаг агаар жилийн энэ үеэр бол маш муу байдаг гэж тэр хэлсэн байгаа юм. За мөн хэрв цаг агаар сайхан байгаад эхний цэргийн хэсгийг улаан машин хоолоо гатлууллаа гэж бодоход 2 болон 3 дахь хэсгийг гатлуулах гэтэл цаг агаар гинт муудвал яах вэ гэх мэтэр одоо үндсэндээ бол 3 хоногт 260 мянган зэрэг тээвэрлэх ямар ч боломжгүй гэдгийг ойлгуулж төлөвлөгөөг нэг жилээр хойшлуулах хэрэгтэй гэж ятгахыг бод чадсараа хичээсэн байдгаа. За гэвч Хитлер бүхэл бүтэн нэг жил хүлээхийг бол бас хүсээгүй. За ийм их цаг хугацаа автна гэдэг нь британчууд энэ хугацаанд 30-аас 35 дивизийг нэмж байгуулах боломжтой буюу одоо цэргийн хүчээ нэмэгдүүлнэ гэсэн үг байсан юм. За мөн нэг жил хүлээлгээд Германы тэнгисийн флот Британий тэнгисийн флотоос илүү хүчрэхэг болчихгүй нь бас ойлгомжтой байсан. За иймээс Хитлер нэлээд мэрэгэн санаа сэтэж олсон нь 70 арслан ажиллагааг 1940 оны 9-р сард явуулах, за эсвэл нэг жилээр хойшлуулах хэсгийг яг одоо тэр Английн өмнөд хэсэгт төвлөрүүлээд байсан. Германы агаарын нисэх хүчин хэр амжилттай дайралт хийхээс одоо шууд хамаарч шийдэхэр болсон байдаг. Өөрөөр хэлбэл германчуудын урдчилт хийх агаарын дайралт нь Британий нисэх хүчин одоо Британий усан бомбтууд тэнгисийн флотуудад хэр их хохирол учруулахаас хамаарах бөгөөд одоо ихээхэн хэмжээний хохирол учруулах шатвал цэргийн ажиллагааг удаан хүлээлгүүгээр тухайн оны 9-р сарда хийн. За харин хохирол бага учирсан тохиолдолд төлөвлөгөөг нэг жилээр хойшлуулахар болсон байдаг. За иймээс Англи болон Германы дайны хувь заяа үндсэндээ Германы нисэх хүчний гарт шууд шилжсэн гэж ойлгож болно. За ингээд 1940 оны 9-р сарын 7-ны Бямб гарагийн үдээс хойш германчууд Лондон хотыг анхудаа асрын хүчээр бол бөмбөгдсөн байдаг. За энэхүү агаарын дайралтанд Германы 625 бөмбөгдөгч онгоц болон 648 сөнөөгч онгоцнууд бол тус тус оролцсон. За энэ бөмбөгдөлт нь үндсэндээ бол хүн төрөлхтний түүхэн тохиолсон хамгийн анхны агаарын одоо агва гэх тодтолтод багтдаг том тулаан болсон байдаг. За Лондонгийн бөмбөгдөлтийн хажууд бол Варшавын эсвэл Роттердамын бөмбөгдөлтүүд бол хүүхдийн тогломд гэсэн үг. За энэ мэтэр асар олон тооны онгоцнуудаар германчууд бөмбөгдөлт хийж эхэлсэн учраас англичуудын дунд удахгүй хуурай замын дайралт хийх нь гих мэдээ шуум бол цуу яриа байдлаар тарч эхэлсэн байдаг. За дайралт нэлээд амжилт олсон боловч дайралтын маргаашнаас эхлээд Британий зүгээс бол мөн эрчимтэй хариу хөдөлж эхэлсэн байдаг. За тухайлбал Британий эзэн хааны нисэх хүчин болон эзэн хааны тэнгисийн флот хөдөлгөөнд орж германчуудын цэрэг тээвэрлэхээр цуглуулад байсан 80 гаруй усан онгоцыг бол ганц өдрийн дотор живүүлсэн байгаа юм аа. За энэ мэтээр британчууд бас ч гэж басаж болохооргүй дайснууд гэдэг нь бол улам бүр тодорхой болж эхэлсэн. Харин нөгөө талд Гитлер 70 арслан төлөвлөгөөг хэрэгжүүлэх эцсийн шийд гаргах өдрөө баг багаар хойшлуулсаар байсан. За учир нь тэрээр бодит байдал дээр цэрэг тээвэрлэн Британий их газарт буулгаад амжилт олох магадлал том баг болохыг бол эрүүл ухаанаар тунгааж эхэлсэн байгаа юм.
За харин агарын дайрлтыг маш их цаашаа чиглэсэн бөгөөд тэрээр Англиг 10-12 хоногийн турш тасралтгүй агаараас бөмбөгдвөл Англид бүх нийтийг хамарсан үмэн самун дэгдэнэ гэж тооцоолж энэ бодлооч гэсэн өөрийн генералуудтайгаа хуваалцсан гэдэг. За гэтэл яг энэ үеэр Германы нисэг хүчний штабын дарга Ешоник гэх хүн бол Англид эмх замбраагүй байдал үүсгэхийн тулд ард иргэдийн суурьшлийн бүсүүдийг бол бөмбөгдөх хэрэгтэй хэмээн Хитлерийг бол ятгсан байдаг. За түүний ятгалыг Тэнгисийн цэргийн адмирал Редер тэргүүтэ бол олон цэргийнхэн дэмжсэн боловч за Гитлер бөмбөгдөлтийг иргэдийн дээрээс бус харин цэргийн объектууд дээр төвлөрүүлэх хэрэгтэй гэх өөрийн байр суурин дээр бол баттай зогссон байдгаа. За тэрээр хэлэхдээ өргөн олны дунд үүмээ үүсгэх нь бол бидний эцсийн зорилгоо. За харин ард иргэдийг бөмбөгдөх нь бол бидний эцсийн арга зайл мих байх ёстой хэмээн тэрээр хэлсэн байдаг. За өөрөөр хэлбэл аргаа барсан үед эцсийн арга болхон иргэдийг бөмбөгдөхөөс биш харин өөр нөхцөлд иргэдийг бөмбөгдөж болохгүй гэж үзэж байсан бололтой. За энэ хүү агарын дайрлт үргэлжлэж байтал Британий нисэх хүчний хүч чадварт ороотох бос харин ч эсэргээр эрчимжиж эхэлсэн байгаа юм. За Англи руу дайруулахаар бэлтгэж байсан Ла-Маншийн хоолойдох Германы усан бомбтууд руу хүртэл Английн онгоцнууд дайрч бөмбөгдөж эхэлсэн байгаа юм. За улмаар нэг шөнийн дайрлтаар гэхэд Ла-Маншийн хоолойд сэрэг тээвэрлэх зорилготоор бэлдээд байсан 84 усан онгоцыг британчууд живүүлж, за 500 гаруй тонн сум мөн тус хэмжээний хүнс хангамжийг бол устгаж германчуудад маш их хохирол учруулсан байдлаа. За улмаар Италийн Муссолинигаас эхлээд Германы нисэх хүчин болон Тэнгисийн флотынхан бүгд шаху Хитлерийг 70 арслан ажиллагааг цуслахыг бол хүсэж эхэлсэн. За Ла-Маншийн хоолойд ямар ч утга учиргүй өчнүүн цэрэг бөөгнүүлээд нөгөөдөл нь одоо байнга англичуудын дайрлтанд өртөж бөмбөгдүүлээд за нэг ёсондоо ямар ч шийдгүй байдалд нэг хэсэг Гитлер байсан гэж хэлж болно. За аргач үгүй байх за дараалсан ялалтуудын араас ийм бүтэлгүйтэлтэй учраад Хитлерт бас хэцүү байсан ойлгомжтой. За ингээд эцэст нь Хитлер нөхцөл байдалд үнэлэлт дүгнэлт хийсний эцэст 70 арслан ажиллагааг нэг жилээр хойшлуулах шийдвэрийг 1940 оны 10 дугаар сарын 12-ний өдөр гаргасан байдаг. За үүнээс хойш цаашлаад юу болсныг та бүхэн ерөнхийдөө гадарлаж байгаа юм байх. За Хитлерийн хувьд бол Англиг эзлэх төлөвлөгөөгөө түр хоошоо тавьж, за Английн оронд нацистуудын овоо харааг зөвлөлт холбоот улсын зүг рүү чиглүүлэх болсон. За ийхүү агва их орны дайн гээддэг Барбароса ажиллагаа бол ихэссэн байдаг. За тэрийг бол дараагийн дугаар дээр энэ сэдвэр бол ярина. За тэгвэл хэрв германчууд Англиг эзэлсэн бол Британий ард иргэдэд юу тохиолдох байсан бэ гэх асуулт бас эндээс бол урган гарч ирнэ. За энэ асуултанд таамаг төвшүүлэн хариулахаас илүүтэйгээр бодит баримттай хариултууд бас мэдээж хэрэг байдаг. За учир нь хэрв нацистууд Англиг эзэлсэн бол тус улсад ямар бодлого хэрэгжүүлэх байсан талаарх баримт бичгүүд дэлхийн 2 дугаар дайны дараагаар холбоотнуудын гарт бол орж оцлогдсон байдаг. За тэгвэл нацистууд эзлэн авсан өөр ямар ч улс оронд хэрэгжүүлж байгаагүй тийм их хэмжээний харгалзлыг бол Британд үлдэхээр зэхэж байсан үүнээс харагддаг. За тэд 17-оос 45 насны англи иргэдүүдийг бүгдийг нь нийгмээс тусгаарлаж нөхцөл байдлаас хамаарад Европын их газар руу сүлж, за английн ард дан эмэгтэйчүүд болон хүүхэд хөгштийг үлдээх төлөвлөгөөтэй байсан харагддаг. За бүр тэд Англиг эзэлснийхэн дараагаар за Английн арлыг бүхэлд нь хянах SS-ийн толгойлогчор Франц Зигс хэмээх боловсралтай дээрэмчинг тавихаар хэдийнэ төлөвлөсчихсэн байсан ч мөн энд баримтуудаас бол харагддаг. За хэрв Англи эзлэгдэж энэ хүн Английн SS-ийн дарга ботсон бол за британчуудад юу тохиолдохыг ёстой тэнгэрлэ мэдэх байсан биз. Учир нь тэрээр Оросд ажиллаж байхдаа бол иргэдийг үе олноор нь буудан устгах ажиллагааг бол гардан зохион байгуулсан нэгэн бөгөөд за хүн алах донтой аратан байсан гэд хэлчихэд бол буруудах зүйлгүй. За өөр мэдээч хэрэг Англи руу дөрвсөн бусад улс орны иргэдийг бас эвэрүүлэн баримтлах ажил үүнд бол хамаарч байсан байгаа юм. За үүнд бол мэдээч Чехословак болон Польш улсуудын дөрвөгч засгийн газруудын гишүүд бол багтаж байгаа. За Польш болон Чехословак улсууд бол нацистуудад эзлэгдсэн. За эзлэгдэхдээ бол энэхүү эдгээр улсуудын засгийн газрууд нь цухтагч одоо Британд бол орогнол хүсэж одоо Английн нутгаас үйл ажиллагаагаа явуулж байсан байгаа юм а. За мөн эдгээр дээр нэмээд бол Норвегийн хаан, за мөн Хитлераас урвсан бусад тооны одоо өмнөх нацистууд гээд маш олон хүмүүсийн жагсаалт бол хэдэнэ гарчсан байсан гэдэг. За тэгэхээр өнөөдрийн дугаараар ерөнхийдөө Хитлерийн Британийг эзлэх 70 арслан төлөвлөгөөний талаар товч ярилаа. За энэ төлөвлөгөө яаж анх
бий болсон, ямар ямар арга замууд одоо саадуудыг туулсан, яагаад хэрэгжих боломжгүй болсон гэд та бүхэн тодорхой хэмжээний ойлголттой болсон баха. За мөн харин одоо энэ нацист намын тунхаг подкастын дараагийн дугаараар бол түрүүн цохос дурдсанчлан за Барбароса ажиллагаа буюу одоо нацистуудад зөвлөлт рүү дайрсан талаар хүргэх болно. За энэ бол түүхэнд орсуудын хувьд бол агва их орны дайн химэн одоо түүхэнд мөнхөрсөн байдаг дайн юм а. За ингээд дараагийн дугаараар уулзцаа түр баяртай. Та манай сувгийг дэмжиж буйгаан илэрхийлэн энд харагдаж буй данс руу мөнгөн хандив илгээх боломжтой. Мэдээж таны өгч буй хандивт урамшиж бичлэгээ илүү чанартайгаар илүү тогтмол хийхийг хичээж ирмэлсэх болно. Дараагийн дугаараар уулзцаа түр баяртай.